Тэгэхээр одоогийн бидний энэ хийх гэж байгаа гол энэ ажил маань бол энэ А20 дугаар тушаалын дагуу хийж байгаа энэ ажил маань бол нэлээд бас өргөн цар хүрээтэй ажил явагдана. Бид бүхэн бол зөвхөн дотоодоос гадна одоо эмнэлгийн байгууллагатай холбогдлолтой энэ асуудлуудыг бид нар бас шалгах учраас энэ дээр бас магадгүй зөрчил гарахыг үгүйсэхгүй. Тэгээ энэ дээр мэдээж санаатаа санамсаргүй гэдэг янз бүрийн нөхцөл байдлаар асуудал гарч ирнэ. Хамгийн гол нь өнөөдөр бид нар юу гэхээр энэ ажлыг үр дүнтэй чанартай явуулахын тулд бас бид нар мэрэгжил арга зүйгээр ингээ хангая тодорхой бас мэдээлэл зөвлөгөө өгье. Ягаад гэхээр та бүхэн бусдын хийж байгаа ажлыг зөрчлийг бас гаргаж илрүүлнэ гэдэг бол амаргүй. Тэгэхээр энэ өнөөдрийн маань бол цахим хурал одоо нэгдсэн байдлаар өргөцсөн хурал бол одоо мэрэгжил арга зүйгээр зааварчлаар хангаж байгаа. За дараагийн хурал маань бол явцын нэг хуралийнэ. Ер нь ямар үр дүн гарваа? Ямар асуудлууд тулгамдж байна вэ? Та бүхэнд маш олон кейсүүд, маш олон жишээнүүд гарч ирнэ. Ийм асуудал төр бид хэрхэн яаж шийдвэрлэх вэ? Энийг бид нар яаж үзэх вэ? Энийг зөрчил гэж үзэх үү, зөрчил гэж үзэхгүй юу гэдэг юм асуудал гарна. Энэ дээр бид нар акт талдангаа тавиад явах уу, явахгүй юу гэдэг нийтлэг юм бол гарч ирнэ. Тэгээ зарим нэгэн зөвлөж гисэн энэ маань бол зөвхөн биднээс шалтгааллахгүй бусад бас төрийн байгууллагын уялдаа холбоотой холбогдлолтой хууль бус үйл ажиллагаа тэр тусмаа одоо хууль хяналтын байгууллагатай хамтрах ажлууд гарахыг үгүйсэхгүй. Тийм учраас бид нар энэ дээр бол түрүүний дурдсан одоо ажлын хэсгийн дөрвөн одоо нарийн бичгийн дараа нартай сайн мэдээллийг хангаж та бүхэн мэдэхгүй ойлгомжгүй байгаа зүйлийг бол нэгдсэн удирдлага нэгдсэн удирдамжийн дагуу ингээд аваад ажиллаад яваараа гэж хүсмээр байна. За хоёрт энэхүү ажлын хүрээнд хамгийн гол нь үр дүн гэдэг нь маш чухал. Тийм учраас та бүхэн энэ А20 дугаар тушаалын дагуу энийг сайтар бас судлаад ингээд явах юм шүү гэдгийг хүсмээр байна. За тэгээд хуулийн дагуу та бүхэн энэхүү ажлыг бас үр дүнтэй сайтар хийгээрэй гэж хүсмээр байна. Баярлалаа.